Ah. Hey. Oh. Kagune nirlach gne. Za, yuu aitsgaan. Sup, sup. Ay. Hi, thanks. Ингэ шууд лайв явуучих юм байна, окей. Yeah, long time no see. Crystal, what's up? Hi, hi, you were trying. What's on the chat? I'm going to go to you were trying. Okay. Hello, brother. Hi. Ziyati. So, нэг л би ойр тоглоод байгаа ер нь бол амар дайггүй тоглоом заа юу. Миний нөгөө нэг юу гэдэг штэ чан чанлын одоо энэ icon штэ. Тэгэд энэ тоглоомноос ер нь бол icon нь гусцсахгүй. Юу нь бол нэлээ гоё тоглоом аа. Стрим бол нэг 11 12 гээл дуусгах та. Ер нь бол жоохон богинохон богино хугацааны стрим аа. Тархиас эргэх гээд стрим хийж байгаа юм. Ойрд ч хийсэнгүү. Гөгшөрчтэй гинэ. What do you mean? Эд залуу насан дээр аа. Hey. Дуу моо юу нэр вэ? Гайг байна уу? О. Okay. 30 хүрээг юм уу? 20 та юм уу гэнэ? What do you mean? Description хар. За. Нэ болов гэнэ гоё тоглоом аа. Yes. Your head that they've been getting around. Yeah. Oh. Crystal subscribe хийлээ. Subscribe хийгээгүйсэн юм уу? Гатна. What? Зөөж би жоохон суллаад хэдэхгүй бол миний чихэнд бол айн. Чангана. Гэрос, what's up? Description дээр байгаа. Оо, юм хийж байгаа, код мод бичиж байгаа нэг тархиас эргэх гээд лайв хийд юм уу вэ? I don't really understand. За нэмэж яах вэ? Окей. Yeah.
Үнд юуж байхгүй юм шүү дээ. Энэ яг нөгөө нэг миний тоглоодсон нэг касттай тоглоом байд шүү дээ. Slade the Spire гээд. Ер нь бол тэрний механиктай төстэй зү юм. Аа олдсон одоо энэ зэвсэг зэр зэвсгийн зэвсгүүд одоо ингээд байлгаж байна. Оо тийш. Тэгээ нэг өгчүүл ер нь тэр чигтэй жиж бүх одоо явцсанд бол жижиг гэсэн үг зү. Тэгээ ер нь дуусан дуусахтлал тоглолно доо. Оо. За одоохондоо мөнгө байх болохоор яхаа. Vitality. Okay. Гэлцэхгүй бол бас бонустай нээдсэн. Хоёр минут боллоо. Болчлоочтой үүрэг. Нөө. Дөх юм жийл хай гинэ. Discord руугаа ороочих гинэ. Яах чам. За хоцорчтой үгээсэн. Биш байхгүй шүү дээ. What? Sky ха what? Sub солилцсон гэж байхгүй шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? За зин шиг л юм байна. Дэка. Окей. Та 14-тэд бичлэг хийж байсан юм. Одоо тийм бах та. За нёогийн гас чин гой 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 энэ дав тань заяа. Сэл гээд эхлээд энийг хэдийгээ ин нас ихтэй одоохондоо байлгач чиг. За эхлээ killer instinct. This is the cooldown on your skills by 0.62 seconds for each enemy killed in the melee combat. Энийг дуусгаал болё дөө. Request accept гэж гинэ. Би энэ тоглоомыг дуусгаад дараа нь болё дээ. Зи хэрмэс гейминг. Хай. What's up? Энийний нэг хамгийн ихний босс дээр би нилэн гацчихсан заяо. Нилэн гацчихсан. Оо, achievement авчлаа. Оо. Уг нь бол амар гой гой зэвсгүүдтэй байт юм аа. Яа. Ой. Оо. Стрип дээр нэг асуудал байна уу? Дуу чимээ мэрэ нэтрэ. Ааш гоё вэ. Дараа нээдгэл юм байна гэнэ. Ой. Guardian Scroll. Олон кранк одоо ямар хөө байдаг нэ. Олонд тоглоагүй нэлээд удаж байна. Олонд руу ороогүй удаж байна. Уралтын нэ. Minecraft ер нь тоглохоо байсан шттэ.
нэг сүрхий компьютертэй биш болсон. Тэгээд нэг Minecraft дээр тоглох байсан уу? Өөр юм үзүүл зүгээр гэнэ. Өөр юу үзэх гээд байна. Аа. Энэ авирч юм гарахгүй байна. Ингээд ийшгээ явна. Сот лапсаг. За, сэлмэс хэлсэн. Харин тэр мэрийг бол мэднэ л дээ. Minecraft Nether update бол янз ил болцсон байлээ. За энэ нэг миний босс байна. Сүүч миний босс мөн үү? За нэг болох шир ургамал ингээд дэш нь ургуулдаг заяа. Тэгээ тэрүүгээр авирч мэвэрч болдог. Ер нь бол Mario-ш гэсэн. Энэ нь. Эй, fuck. Is this? Ah. Oh. Чи янзын weapon үгүй юу? Тоглоом ийс дуусчаад хаана хийх нүг гэнэ үү? Тоглож үзэж үгнэ. Аа. Тоглоомо харин хаана хийдэм бол тоо. Хүү. Ёо. Хоёр цогч идэх шүү. Хүү. Бодохгүй яг дараа 7 өнөгт playable юу н гарan заяа. Ананд гэдгүүг нэ. Үгүй, алтан баг нэгдэг. Яа? Яа? Game Jolt гэд сайт гэдгүү. Тэрэн дээр гаргах бах тийм. Steam дээр гаргах гэсэн чинь арай үнэтэй юм лээ. О. А. Хог. Тапат. Доор юуж байхгүй шүү дээ. Йой. Спартан сандал. Сандал авчихсан. Яасан ч амир ринчтэй бас дэрсэн. Юу тоглоом блэг нэ? Тэ, тоглоом барьчихчих штэ. Тоглоом дээр ажиллаад ер нь бол нилээ заагүй байгаад байгаа ш зүйл дээ. Diablo тэр гээд тоглоомыг мэдхүү. Diablo Path of Exile маягийн. Оо. Ер нь бол тэр шиг заяа. Энэ тоглоомын дараа харуулах уу? Аа, энэ үгүй ч тийш явахгүй байна аа.
Тэ тиймэрхүү маягийн заяо. Тэгтээ хамгийн амар нь би хийж байгаа. Яа яа. О. А. Shout out гэж 3 лүн үзчихтээ. Гэхдээ 3 гэн 9 лүн үзчихтээ. Өөрөө shout out хэлтээ. Чиний мессеж ч арын штэ. Epic Games-ийг судлааг бай. Game Jolt гэж юу чсэн миний хөлтлөөр зүгээр ингийн инди гейм юм чинь. Нүгүрч чи нэр явахгүй те. Инди маягийн гейм юм чинь тэгээд юу яан талтай. Та бас амар TikToker-тэй найз те игнэ. Ямар TikToker? Оох наа. Passage to Ramparts. Би TikTok хийдэггүй. TikTok нэр амьдралтаа татчих үзээ. За нэг иймэрхүү weapon-уд бол байж байна. Эч хэрэг болно. Necromancy. Тэд мэднэ. Уугнаатай чам 10 жилийн хүүхэд. А 10 жилийн хүүхэд. Манай сайн ээж байгаа. Багын найз. А хизээ тоглоом гарах юм нэ. Тоглоом бүтнээрээ бол гарах болоог үзье юм. Ер нь бол playable demo гэж үдэн штэ. Ер нь тоглож болох хөвлбөр. Тэрийг нь бол дараа 7 өнөخت гаргаан заяо. Яасан ч аймар юм авчихв. Доош гоо нь бол шууд өгөхтэй. Хай. Ой. Ой ёо. Ёо. Ой. Мүби. О. Dutch implants a bomb. Poison enemies that would you гинэ. Keep going bro гинэ. Ганцаар хийж байгаа юм. Тэ, ганцаар хийж байгаа. Ер нь бол 3D модельд бол нэг олдохгүй зөө юм. Тэгээд тэдрийг нь болохоор ер нь баг үнгүү мөнгөө модель задэлэд үт штэ гаднаас тиймэрхүү юм ашиглаж хийж байгаа зөө. Тэгээд юу болохоор зүгээр юу вэ? Програм програмын хувьд бол яг бүгдийн цэвэр өөрөө хийж байгаа. О. Hey you there. There's a what thing running through my cells. I think something touched my leg. Ooh. Туслаарай. Jesus. Алуулчих шиг болчих шүү дээ. Йой. Ямар амар зүсгэт болчих вэ? Йой. Blueprint support гэнэ. Зүгээр бичлэг хийхгүй юм. Юу нэг бичлэг?
Оо. Би ч армард бүр нэвцэхтэй юм штт. Армар гэн. Бамбай. Бамбай, бамбай. Ван ташуур байна. Yes. Хаяа хоёр ташуур даад энэ гэхдээ явах. Хог. Зэ кази кейд жак байна. Why mute-лэх ми хийх гэнэ. Чи учир нь лайв дээр өөрийгөө сурчлаад байсан. Ер нь бол тиймэрхүү юм бол болдгоо шүү дээ. Сурчлагаа гэж өвш шүү надад чинь. Аа, ийш их хөө. Unmute хийхгүй угаасаа 5 минут байгаа шүү дээ. 5 минутанд дуусаад л угаасаа гарна л да. Time out. Mute биш юм бол. Энэ энэ тоглоомыг ер нь дуусгаад та нар гейм жолтын нэг урал өгөн заяа. Шигэлгүйч байхгүй шүү дээ. No. Мөнг мууди пак заа чич босстой суралцдаг үлгүй яадаг билээ энэ тоглоомыг дуусгахад харуулъя нэг эсвэл хоёр өгөхээр ч юм уу лайв дуусгахад л харуулъя дөө за энэ аваар алхтай малгаа Discord B юун дээр бичсэн биш үү? Аа, юу лээ? Description дээр. Аа. Яа яа. Ой. Минут тавар скрол. 5-1 5 скрол хийчих байх та. Ой, яасан ч амар зэвсэг өвчтө. Одоо нэг хөхөлийн зэвсэг юм шиг байхгүй болон заяа. Бүгд яг ингэ шинэ ирэх юм. Ер нь бол нөгөө нэг тоглоодсан карт хүзрийн тоглоом шиг. Гэтэ айгүй сонирхолтой. Йоо йоо. Чич аа цаа цаа Йой йой What the fuck is this? Аа Огн DPS хурган л энэ гэхдээ ташуурн дээр юм байна. Дуусан шүү дээ. Үхэхээр л дуусан шүү дээ. Жирийн бичлэг хийхгүй мөгнэ. Бичлэг хийх компьютер наалах уу? Twitch-лэр лайв хийхэр үзэхгүй байхгүй шүү дээ. YouTube дээр яг гол ингээ фан бейс нь бүрдэж болох л 12 гээд. За, нэг минутэр чи дараа нь оноо. Хилд фласк. Хам болоо гээ та. Тоглох үед speed wars, equals гих мэт санааш. За харин тэгж болно л доо. Тэгтээ яг
юу л та. Гол нь компьютер байгаа байхгүй. За босс. Я. Босс файт. Поклинг. Исис. Ер нь бол хуучин тоглолтдаг байсан компьютерөө ер нь зараа дуудчихсан зэ юм. Ягаад гэвэл ажил хийх журмаар бол ноутбук жоохон мяадуу ноутбук авсан байдий. Ноутбук ч бас хургуун үнэтэй байл шүү дээ. За. Энэ баг итэ жаалцсан ба. Аа. Сүлдтэй амар болцтой юм аа. Зимсэгний хавчээр л ингэж амир явж байна. Аа! Ой. Аа! Ой. Стрим хатгалсан шүү дээ. Unknown artifact ёо. Оо яг. Нэрийг нь юу гэж унших юм? Human. Икс human. Бай. Бас гарын ажиллагаа их ордог гинэ. Чи осуу тоглож үзег байла. Майнкрафт ч яах. Осуу бол лайбер шүү дээ. Юу вэ? No items. Be found of. Аа. That's fucking cool. Тэгээ манай коллектор энд байна. Хэр хол явах нь. Human. What? Стилт үлээж. За энэ стилт виллеж дээр ер нь бол миний хамгийн хол явсан зам заяа. Тоглож тоглож. Осоо чи яг нэг тасчвал амрах шүү дээ. Свен бонволын тоглох уу ер нь. What the fuck is that? Юуи. За миний зэвсэг бол яраг үл юм бэ? What the fuck? No. Woo. Яа ээ. Амрыг хэм авдаг болооч. Аа. Йой. Йоха. No. Yeah, yeah. Yeah. No. Ah. Хайрын зэвсэг, хайрын зэвсэг. За, стэрдэг бөмбөлөг нь яат юм бол? Гүйжилж байгаа муултах гэхэр цаг нь босчтой. Ой. 3000 голдтай. А?
Damage авчлаа. Хайрын зүсг, хайрын зүсг. Ууг нь гой зүсг ус шүү дээ. Хм. Алтчдаг. Жич миний алдсан юмнууд байгааддаг л үгүй лүү. Нео гэж чинь миний юу ийснэг би чи тэмдэглэж авдаг хэрэг. Ер нь бол лог гэсэн үг. Юу юу апгрейд хийсэн. Weapons. Тэр бүгдээ би чи тэмдэглэж авдаг. Ой. Дашуур бой я. Чи бүр янз дашуур шүү дээ. Так спитний янз ий байна. Хаан зон гол. О, what's up? Юу ч байгаа. Апгрейд. It's true. Мод авахгүй мөн. Мод байгаш манай хоёр мод орж ирдэггүй. За, brutality. Яг намайг үсэнд баярлаад байна. Яг ихс тоглоно. О. Прийтэн. Та цбали. Тэс отер доор штт. 2 минутын дотор орсон. Янцлахгүй мөн үү? Юг нь янцлах юм. Ха? Амьдтад яг 30 байсан уу? Holy fuck. Би бос хоёрыг харсан гүлтэй л ихтэй амар гоё харагтаад хэр. Буалтлыг авчил штт. Юу байдаг шөө? Тратер байга шүү дээ. Хоёр. За Джордж ирэв үлээх бас. Нэг тийг яаж? Тэ. Киллеринстэй. Promenade. Модыг тэгээд одоо жишээлбэл яаж шалгаруулах вэ? Дээр оо. Дээр зүрх юм байна. Оо.
the fuck is this? Мэдгүй баах яваад тагчаа. Хуу. Бахахай. Энэ доош унаад өгцөн шүү дээ. Яа яа. Зүрхий байхгүй. Энэ артефакт чи дараа нь авд юм аа. Йой, харсангүй шүү дээ. Ой, юу вэ? Их шилждэг дээ. Тэр. Ой ёо. Хэ. О. Ха-ха-ха. Ва. О. Тэ амир чарж хийх гэж удах юм байна. Тэ уг нь бол амир юм. Амир номсон бай. Чи юуч байхгүй шүү дээ. Зүгээр нэг артефакт нэх юм бах та. Лайв хадгална хадгал. Юу? Хуу. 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 Pog. Pog champ. Нэр жолгтэй байгаа мó. Spoonful of power. Brutality. Oh. Ah! Mugatro. Ungenatlag. Тэгээ гинэг хөхөрл та нарт тоглоом үзүүлээ заяа.
Ишгээ байхгүй аа. За яг яг. Рампарц. Бэтсэл ягаад юм гоё бэ? Миний дуртай тоглоом. За дамсан бол DPS гэдэг. Окей. Олонроо тэр V авч гээд байсан тийг нү. Юу V? What? Ха? Юу авч өгнө гээд. Юу лээ? Юу авч өгнө? За энэ босс уу? Энэ бол яг босс шиг санагдаад байна. Санагдаад харагдаад. Бүх левел нь random generated байтал та. Тэр баруун доор яг map-ны дээр юу гэн? Seed гэж байгаа цаа. Энэ босс биш байлаа гэхдээ. Яадагч левел ээ. Нэм их чи speed run хийдэг юм шиг амар билий. Бишээ. Ишгээ юу ч алга та. Bye. Bye-bye. V-point гээд нэг V гэсэн юм байдаг таг нэ. Valorant point. Тэг яриад нь уу? Бодвол хинт гэж хэлсэн. Яа яа. Үгүй. Тийш яаж гарах юм бэ? Яа яа. Энэ мэйч үт ямар л байх вэ? Оо, бай. Лол стрим хийхгүй мөн үү? Лол стрим хийхгүй. Би энэ тоглоомыг тоглоно. Би болохоор лол стрим хийхгүй. Ардон дамж. Окей. Яадаг тоглоом байг нэ. Dead Cells гээд хоёрдын тоглоом. Ер нь бол нөгөө нэг миний тоглоодсэн карт гейм байдсан да. Дэрийн мартаа шиг. Slay the Spire. Дорч. Ер нь бол тэнтэй адилхан заяа. Гэтэ яг Dark Souls Souls маягийн юм ойлцсон. Тэгээ ингээд яг үхлээрэ чиний одоо
сэлэн мэлэм авсан одоо прогрессүүд ч бүгд байх болно гэсэн үг. Шинээр ихлэн. Тэгэд ингээд явж ингээд задлтч мадлтах үе болох нь өөр зөө. Үе болох нь өөр. Яа нэг тиймэрхүү. Янзын тоглоом л тоогно. Яа. Бай. Дуэ. Орлог. Эхи. Урахаш. Имэрхүү энэ мөст гээд хиксэл тоглоом сайхан гарсан. Аяжижиг имс дээр кракт нь байла тоглоод үзэрэг нэ. Окей. Компьютер даавал тоглож үзээ заяа. Утсны лол гарахаар лол гэж юу гэдэг нэг үзье та гэнэ. Тэр нь лол нэрээр хязгаарлах юм бэ. Битк. Oh, for fuck's sake. Ah! I keep up. Oh. Ach, yeah, Hogno. Yeah. Яси. Юу яах вэ гэдэг. Чатбот зүгэрсэн байж магадгүй шүү. Арон дэг гэсэл. За яг энэ дараа боосох бах. Oh fuck. Уку хоорон цараад таван шүү дээ. Шал урамт дээр нэр бүрийн тараа. Blind faith. Си бүр новшин үтэ болцоо лээ нэ. 2 кад 1 минут шат юм. Готи ай хөтэй. 5 тухтай орчин болсон шүү дээ. Гүүгүү наач нь удлаа хуурамцраад санав. Харгур. The concierge. Ой. Я. Я. Юу хүүхүү те? Яа яа. Хаг. Хариу юусын DPS? Наа. Electric whip. Нахаа. Би улам гоё байгаа. Нэ вас гэдэгтээ яаж? Яаж ч ямар ч таймж авахгүй таахгүй. Зарим speedrunner ч нөхөө сайвер билий. Уу 15 минут гинэ.
root grenade. What the fuck? Yo. Нээ чуг нь янзын юм байна. Not cracker. Нөхний үе. Sapphire amulet. Collect gold. Unlimited distance dodging plants. A bomb. 38 damage. Лхаггүй юм байна л да. Prince of Persia амар тэнэг болсон л шүү дээ. 2020 он шүү дээ. Яаж байгаа бэ? Тэр тоглоо бий. Надад л яг зургал ургал таалагдаагүй. Оо, энэ. Нэг рефорд хийчих л та. Окей. Жох удаан ч гэсэн бүр амар дамж өгдөг боллоо. Скин гэнүү? Консьерж андер юрч скин. Найс. Ийшээ гардаг нэг артефакт ч юм уу нэг юм байдаг л ах л та. Ханааргүй юм уу яа дэ. Энэ жинкнийг нисхийг бидчээр байх юм гинэ. Жигке жиг жиг. Чанал руу нөрөөл араач дээ. Ubisoft дууг нь гоё байсан да. Янзын тоглоом хийдэг компани байсан юм да. Ваа. Яа. Өндгөө шттэ дугаараа. Ой. Ой. О. What is this? 10000 гинэ, нада 2000 гинэ. За, яа, боли. Бай. Навш. Заавал тийш явах юм байл. Заа урд. Аа. Йоо йоо. Сайхан сэтгэл нь хангалж шít. Хангалж ах чинь гэнэ. Йой. What the fuck? Яас тэмэр дэмэжтэй. Би зүгээр бара глас кана. Ой, би энийг идэв. Park Village key. Bye. Я! Ой, нэг шот.
хүү би тийш орохгүй биш дээ. Far Cry л авч явж байна. Assassin's Creed ч тэгээд сүултээ санаа дууссан байлээ. Ялч Vikings гэдэг. Assassin гэдэг тоглоом биш болсон. Оо нөө. Far Cry ч яг гоё л доо. You have outraged the gods. Just one little hit and you're dead. Eliminate 10 enemies. Lift the curse? What? Oh fuck. No way. No way. Ah! Ah! Nee. Passa. Сүлттэй зүгээр байлтантай тоглоом болцсон басна. Хард. Ямар ч асасын гэдэг утга байхгүй. Oh, ah! No! No! За та нарт юм харуулъя да. Yes, controller disconnected. Of course. За бэлдээрээ. Бэлдцгээ. А. Миний гайхамшигт бүтээлийг харахад бэлдцгээ. За зүгээр чатал хийв. Миний компьютер энэ миний тоглоомыг уншингаа жоохон чатал чийх яа. Үрис боомо тавьсан шигээ тий. Watch Dogs Ubisoft гэх штэ. Я копирайт биш байгаа сай. Копирайт биш л гэж хайсан даа уу гэнаа. Нэт өгн гоё бол бий шүү дээ. Yes, чилэрцгий. Тэгэж би гейм жолтоос юу хайгаатай? А би өгөн гейм жолтод тоглоом апплод хийцэл байгаа л та өгөн. Тэгтээ яг private дээр байгаа юм. Тэгээд яг демого дуусгачаад бүр яг publish хий гэж бодоод байна л та. Лол тоглолт үгнээ тоглолт гоо. Тоглол шоу. Нээж байна л та. Аа.
Bruza. Дээр мэдгүй. Хоёр дараагүй. Лалыг компьютер дээр л тоглолц. Утсан дээр ер нь тоглолдгоо шүү дээ. Age of Demons. Covered bed. За жи энэ ингээд уншиж чинь зүйл байж байгаа. Where the fuck is display capture? Display биш. Display ч үгүй. Миний ингээд display capture болохгүй байгаа. Notebook болохоор тэгж байгаа юм яаж вэ? Надруу хитэн Монгол залуучуудаас Сита пазл гэдэг тоглоом хийсэн тоглож үзэрэй гэж бичсэн байсан тэрнийг нь сонирхоод үзэж гинэ. Сита пазла. Сисата гэж унших юм уу? Яате. Одоохондоо би browser-ө л гаргач та. Миний тоглоом хийдэг software уншиж байна. Энэ мөн үү биш үү? Сиката гэж уншина гэдэг. Тэгээ муу юм уу? Та CS нэг 6 CS тоглоддог уу гинэ? Тоглоддог байсан. Юу юм дэмгэрийн үеийн тоглоомд хэлээд байгаа юм бэ? Гөвч нэг дэмгэрч биш л дээ. Окей. Ойлголоо. Тэр миний Discord дор юу вэ? Discord оруулаг юм шүү дээ. Чист код хүмүүс өндөө. Миний юм ууш дуустал. Bye. Browser дээр ч өөр сүрхий тоглоом ат чи юу гэдэг лээ. Харин CS:GO-д нэгт юм гарч иш л дээ. Гэтэ ер нь бол бас юм гар болж байгаа шүү дээ. Release date. 12 оны тоглоом биш дээ. Зимбол лидер фолыг айсаглаад байгаа юм л тий. За сайн үгнээ. Юу байна?
сайн уу? Эй, баг. За яаж вэ? Нэ бол гацж магадгүй шүү. Гэхдээ яг уу. Энэ л байгаа юм л да. Тоглоом бидэг энжин маань. Уф. Тэр ерхэд болохлээр нэ болохлээр манай гол дүр зэ. Тэр цаанд юу аа энэ? Тохцаад байна. Шин ком аагүй. Шин ком авсан л та. Гэтэл мия ком авсан. Свин бомболинг нэ. Download DPK MPK хэвсэн. Гар утасны тоглоом юм. 2002 оны тоглоом шүү дээ. What? Oh, okay. Яна, Discord-ч айлны болоо. Оо. Олцсон шүү. Park camp. Надаан дээр стрим харж гин үү? Тэгээд би full screen болгоё зөө. ETX стилтэй цог тоглож байв. Би яг сүүл гарсан ер нь ютубруудыг нэг сай мэдгэвгүй л тээ. Ютубер юм уу? Оо, буруу газараас эхэлсэн. За, ер нь бол нэг иймэрхүү. Харж гин үү? Энэ ч болохоор ямарч нэг тийм дайсан байсан бол одоогор байхгүй. Зураглалын хувьд бол айгуу дайжиг болцсон байгаа. Миний харж байгаагаар бол. Гэхдээ энэ ч болохоор яг хав жоохон спойлер л байх. Гэхдээ нөх яг түүхийн хувьд бол нэг спойлер биш. Энэ ч нэ болохоор босс файт нь байх юм. Нэг юмрхүү. Скилтэй заяа. Одоохондоо ер нь болохоор 3 төрлийн скил хийцээ байгаа. Си дээрэ дарж ингэж инфо харна. Тэгээд Q W E R гэд ер нь бол баг л олох шиг Path of Exile шиг. Гэтэ Player versus Environment. Тааж байгаа би яг ихлэх ёстой газраас нь эхлүүлээд байгаа юм. Цэвэр За баг хобби дөө. Гэтэ ер нь мэрэгчл болохлээр гейм девелопер болохыг зорж байгаа болохлээр хоббит гэж хэлж болно л доо. Ишэра. Хот тэнд харагдаж байна. Ер нь бол яг л энэчнээс эхлэх юм л да. Dark Souls-ыг санагдуулж байна гэнэ. Гэтэ ер нь яг Dark Souls-ос шал өөр механиктай шүү дээ. Diablo гэж мэдхүү. Новдаг девелопер болоорой. Новдаг болно. Тэ дэвээ бич бас дуу муутай. Сүрхий. Зой зорээд гэхтээ. Low fire дүр паус л чи. Хи. Та нэг юмрх.
ер нь бол энэс цаашаа болохоор ер нь бол нийтний спойл болчих их гэж бодоод байна. Тэгэхээр яг ер нь бол үндсэн 3 юмыг л харуулъя зөөе. Үндсэн 3 скил, миний олдогоор хийсэн 3 скил. Q нь болохоор зүгээр ингээ богино занд шилчнэ. Мэдээж яг флаш шиг. Яг Q-гийн дандар сая яарсан уу? Аа. W-ийн болохоор ер нь бол attack damage, attack speed нэ тэр нэг тийм жижиг юмнуудыг бол нэмэн зөөе. Аа тэгээд манай E болохоор энэ electrocute гэдэг нэрийг сольно. Ер нь бол AoE damage гэж байгаа. Ер нь бол иргэд өөрийнхөө хоёргийн төрөндөх бүх мангасуудад damage өгнө гэсэн үг. Яг ингэж нэг иймэрхүү. Манаа заанаа бол бас явна аа юу. За тоглоомор бол нэг иймэрхүү. Ер нь бол яг Dark Souls маягийн амар хитүү бол болгод юм гэж бодоод байгаа юм. Них амархан ер нь хийний ч тоглохоор биш ер нь л те бас нэлээ механик шаарддаг тиймэрхүү тоглоом болохыг гэж бодож байна. Гэтэ яг энийг тэгээд post crowdfunding хийвэл фонд хийх хүн байна уу? Тэр дэх бол нэрлэлцээтэй. Аврахуу болвол нэг гизүүлтэй. Яг сервер мэрэр хийнэ гэдэг бол бас ярихтай. Яг нөгөө нэг мультиплеер тоглоом болгоно гэвэл хитэн чинь суусан гинэ. Чи одоо баг 2 сарын ажил уу гүй юу? Тэ. За одоогор нэг юмэрхүү байна. Энэс цаашлуул жоохон спойл болох байх. Тэгэхээр ер нь бол хаачи да. Тийм бүтэн юу вэ? Low copyright lo-fi. Lo-fi. Эй, иймэрхүү 30 минут ч юм уу. Oh, nice. Өөр девелопер руу танд ажиллах юм өгнө. Энэ тоглоомыг бол ганцаараа ер нь девелоп хийж байгаа л та. Зимбол, зимболтой уугнд ярилцаад байгаа юм. Тэгээ зимбол уугнд бол the fuck is this? Зимбол уугнд бол 3D моделийг хийвэл хийл гэсэн. Яах юм байгаа. Яагаад PS зүгээр хаах хилтрүүлж байна. За нэг иймэрхүү зөө.
3 жил гүрийвэл янз юм болон тогнэ. Трейлер хийсэн юм уу? Трейлер хийгээгүй ээ. Чинзах тоглоом хийдэг гэцдэг нь. Тэр хо кацин итер бол өөрөө хийж болно л доо. Гэхдээ нэлээд ажиллагаа шаардтал байх гэж бодоод байна. Та кипоп сонсдогтэй гинэ. Сонсдоггүй шүү дээ. Би ер нь баг амьдралтаа 2 кипоп л надад амар таалагдсан заяо. Нэг нь болохоор нөгөө нэг G Idol гэж байдж шүү дээ. Нэг групп зэ. Нэ нийтрийн дуу нь бол надад амар таалагдаад байна. Тэгээд өмчн нь юу сонсдог байлаа. Жижи. Боё Girls Generation. Трик бүр дунд ангид байхдаа сонсдог байсан. За ер нь энэ хоёрыг л ер нь сонсдог. K-pop дундаас үр бус нь надад жоохон тийм нэг кринж санагдаад байна. Twitch-ер сан сайхан. Twitch-ер зүрх юм алгадав. За нэг иймэрхүү л байна. Соён шүү дээ. Соён. Манай Акали. Тэд төөд яваад Girls Generation ашигч. Донт ангид багтал аамир сонсдог шүү дүр ингэ. Minecraft тоглож байхдаа л хэч үзсэнс. Дүр плейлист нь дүр нь Girls Generation үү. Жи айтлыг бас сүүл нөө нэг лолын кедигээс л олж мэдээд тий зэрний соён айгууд аалагдтаа. Амьд дайч хүн билээ гэхдээ. Клайд гэнэ үү? Гинж бол клайдтай юм уу? Автоат хэцэг нэ. Хүү. Хүү, пак чапуй. Би ер нь бол нээдийн апдейтийг бол сайн мэдэхгүй байхгүй юу? Тэгээд яаж апдейт хийх юм болоо? Скод мод шинжилж барьсах юм болоо гэж бодсон. Open source гэнэ. Вау. Өөрө геймплей хийх юм уу гэнэ? Юуны геймплей? За зөв нэг дараа суулгах гэдэг. Nice юм шүү дээ. Тэр ч дугн скринээ харуулчмаар бах юм. Тач. Энэ компьютер болтгоо гинэ. Instagram-д энэ байна. Тэгээд холбогдож байгаа Discord-д нь ороод тоглож үзэх юм шиг байл гинэ. Юу юм Монгол тоглоом юм уу? We are teenage indie game developers united in Ulaanbaatar. That's fucking cool. Гэтэ энэ яг Valorant-ийн дизайныг хосцсон байх тий. Cyberpunk. За та нар сэнсдэг харуулхын зөв үгүй. За ах. Гайгүй л гэдэй. Cyberpunk. Гэж зүг а биш эсэр юм биш үү биш үү рофл ва хай скай гэнэ хай таго я айлхтай л дээ соён тэргээд соён бах тээ гоох соён штэ монгол аялгаар а нэ энийг бол харж исэн юм байна. Яг ер нь бол нэг Valorant-тай төстөд үзэн байгаа шүү дээ. Гэхдээ ер нь бол гоё л доо.
тоглоомынхаа дэжиг гинэ. Teaser is out now. Where is the teaser? Project Arin. Zu kommen. Одоо юу хийх гэж байна? Харин юу хийх юм блээ? Cyberpunk Prisons. Энэ тоглоом нэм. Аа. За, тийсрийг үздэг. Сжигдтэй мэл тоглоом шүү дээ. Окей. Манайс хуатрын талбай байна. Аа, энэ ингэ шууд тоглох юм уу? Резюм гинэ. Oh, this is fucking cool. Хо-хо! Монголд байгаа юм шигтэй таг нэ. Тийм, Монголд байгаа, Монголд байгаа. Хөө, энийг тоглоё вэ? За, үгүй. Full screen болох аргагүй нь. Игдүүлв. Гайгүй юу. Аус хоёр төв интеракт. Control is to open menu, okay. Hey, Zaya. It took you so long to get here. Better get going now. He's waiting for you in the incubator room. Okay. Where the fuck is incubator? Zaya юм уу? Үсэрж болохгүй шүү дээ. Quality assurance. Э хай, нэг жил өмнө үздэг байлаг нэ. Hi. So. Okay, ярилцж болохгүй байна. The board should really focus on security. I mean, really. Some people use their favorite books or movies as a password. Ridiculous. Ah, really? HTML game, guys. Quality assurance. Plant research. За энэ ярилцсан алгаа. Incubator. За энэ шиг орсон шүү дээ нэг. One time, a coworker has calling me in this weary lab. I couldn't find him because he had turned himself into a pickle. Funniest thing I've ever seen. Lol. Why don't they install lights in the hallway? It can't be a money problem, right? Medical research. Монголоор юу гэж хэлэх нүрээ. Эдгээр яга коридорт гэрэл суулгадгүй юм бол бүгний асуудлаа биш үлгүүд. Монголчууд чадчих. Монголчууд тоглоом хийж. Иймэрхүү инди гейм ч гоё л таас нэг дотлын цаанаас амар гоё идэхгүй. Чи мана номын санг сонирхож үзсэн үү? Шинжлэх ухааны ном баг байхгүй байгаа биз. Хаха бүх юм захимаар байдаг болчихсон л таа. Тэгээ зарим хүмүүс жишээ нь доктор Райнхардт дуртай номнуудаа авч явах дуртай. Окей. Окей, окей. За монголоор тоглоё да. Монгол тоглоом юм. Монголоор тоглоё. Лобби. Оо, найс. Найс дитейл. Найс. Камерын хөдөлгөөн nice. Галц зевсэг.
би орж болохгүй шүү дээ. Урмал судал. Бас орж болтгоо. Инкубатор. Oh fuck. Lab 37. Доктор Рейнхардт. Хм. Okay, what? За тэгэхээр код олох хэрэгтэй юм байна тий. Рейнхардт яасан гэлээ? Номисан. Номисан наа нөгөн л доо. Инкубатор шээ. Ай шиж биш л дээ. Чанар болон баталгаа анх тасаг. Нэг удаа энэ лаборатори байхад нэг хүн oh fuck. Нэг хүн намайг дуудаад би өөрийг нь олохгүй байсан чинь цаатах чинь өөрийгөө өгөрцөй болгоцсон байдгийн миний харсан хамгийн инээдтэй зүйл байсан. Rick and Morty-г референс яваад байгаа юм шиг. I'm a fucking pickle. Тэр яг квартертаа. Ха. Fuck. Неотера эрдэм шинжилгээний байгууллага өмнө говь Монгол. Пү. Бич та. Nice. Ямар гоё юм бэ? Юу гээд дали найзхантай болсон уу гэдэг юм бэ? Монгол тоглоом тоглочихч. Лап уч доктор Харт. Аха. The fuck, надад тоо бодвол пицэг бодох гэдэг юм нөө. Би пицэг марцсан байна. Denied. Арон вольт ирж байгаа юм байна тий. 2 ом. 2.5 ом. 5 ом. 10 ом. Oh fuck. Би маад 2-оо дараад. 5. Ха? 9. 11. What do you fucking mean? Төөе. Хоёр гинэ. За, нэг байна зөө. Нэг бол 2 юм байна. Нэг бол 4. Энэ дүгэл 8 уу? Бич та. 5. What? Аа. Бүгдийн ингэчл 12. Бодё. Бэж. Хм. Эхлэрч 4. 10-ыг 2.5 дуваахаар хэдв?
4 юм байна. Of course. 10-ыг 5 дугаахаар энэ ч 2, 10-ыг 10 дугаахаар 1. Гэр цараал эц зэрэгцээ олболт. Энэ 2-ыг нийлүүлэхээр 3 гэж гарах юм байна. Фиц мицгч мартчихжээ. What the fuck is this? Фиц бодмооргүй. Ягаад ийм гачи бөхс юм бэ? Гал зэвсэг. Рацнова чи юу хийчих гээд нэ? Би гүйж болохгүй мө. New interaction available. Манай юутэй сайн уу зая ирэх гэж яас ууддаг юм бэ одоо хурд хөдөлж үзтер чамаг инкубаторын өрөнд хүлээж байгаа инкубатор л өнөцсөн л доо аа вэ ч одоо удирдлагын нэрээ хамгаалалтанд анхаармаар юм аа зарим нэг нь бүр дуртай ном киногоор пассворд хийгээд арайчтэй гинэ Дуртай ном киногоро пассворд хийгээд гинэ. Дуртай ном киногоро пассворд хийсэн. Лаборатори байгаа гэдэг мэдчихвэл тэг гол нэрдүүд байж параллел эхлээ ашиглаад хаалганы хамгаалалт хийгээд байдаг тэнэг юм аа. Тим юм хийхээр хин сая юу яриадлаа. Дуртай чин юу болоход өргөцсөн штэ. Тэр тийм ээ. Энэ ярилуу. Рейнхарт тэр номоо ахиад л уншаад байгаа юм уу? Тэр зохиолчийн өмж фэн юм аа. Рейнхарт бар бүх номонд байдаг юм бэ нэлээ. Тэлхүүний ном бараг байхгүй байгаа. Аха бүх юм захимаар байдаг бол. Заас дуртай ном нь юу юм бол the fuck is манай докторын дуртай ном нь юу юм бэ тэр дэши яаж гарах юм бол дэши шатвахгүй шүү дүгнэ урмал судал fail secure Энэ хоёрыг нийлүүлөөр 3 гэж энэ заяа. 15. I don't fucking know. Тэр бахан номон дээр маа хоёроо дараад үзээч гэнэ. Хаа ном байна? Иймэрхүү бат. Вообще. О. А энэ ном байна тий. Ү тийм штт. Albert Reinhart Animal Farm The Road Vegan Pier. What? Би үн тэнэгтж өгч дээ. Би ер нь бол тэнэг юм байна. Бэж бэж бэж. Сая юу гэлээ тэр. Дуртай. Дуртай ном киноны тэг юу пассворд юм бол? Тэнд нэг ном биш. Хэлтэл уншаад байгаа юм уу? Тэр зохиолчийн үнэж фэн юм аа.
номын санаа аанах юм бэ? Урмал судал. Номын санаа лав биш. Энэ л эхэлсэн газар байна. О. Жичгэн номын сон юм уу? Албарт нь энэ хаард. Animal Farm. За, хэцгэрэй. Animal Farm. George Orwell, 1945. Хуудсын тоо 112. The Road to Vegan Pier. The Road to Vegan Pier. Burmese Days. No way. Өгөрцөө болгосон ч яах вэ тээ. Хамаатай юм болов. Тэгтээ амир нэг тийм creepy vibe өгөх юм. Ха? Карл читер дийлгцэн дээр фицгийн томьёонууд гаргасан уу? Хин ашиглах гээд байгаа юм бэ? Байгаа юм. Компьютероор бодуулна үстэй. Ямар өөртөө бичээд боддог 2020 он биш. What do you mean? Яг уг нь л зүйл хэлж ин л да. Ха? Юу интеракт нь саяныхын бах та тэгэд. Өстө тэнэгтж өгч дээ нави. Лобби. Олби. Хоёр мянга хор гэд үзээ л та. Өө. Чо хоёр байсан те. Хоёр. Энийг тоглож үзсэн байхгүй юу? Би үн тэнэгтчихэ наа. No way. Хөлч үнэж фэн юм аа. Рейхардт баруг бүх номд байдаг юм билээ. Бид та. Үзээ наа чин гэрэл коридорт яг гэрэл тавиаг юм байл гэж бийж байна лээ л дээ. Энэ үү? Харин тэ. Эдгээр яг коридорт гэрэл суулгадаг юм бэ? Үгний асуудлаа бишүүлүүдтэй. Ийм гоё лаборатори нэр өмнөд гоё байдیں۔ Протаг гэдэг мэдчихэл тэг гол нь эрдэнэ төвж барил хэлхий.
I don't fucking know. The board should really focus on security. I mean, really, some people use their favorite books or movies as a password. Ridiculous. But how? How the fuck? Яа ч ном момо пассворд чиг хэрглээд байгаа юм бэ? Энд браузер дээр тоглодог тоглоом байна. Сайнний хүн гинэ. Fuck me. 12 3 8 хэдвэлээ 7 нэр гинэ байж л та. Project Arinzig.com гинэ. Hello. Чи монгол дээр байна те. За монгол дээр болох чи. Энэ биш ээ. Albert Reinhardt. Animal Farm. Уухан дөрүүдий дөрүн ном байна л да. Animal Farm Road to а 3 ном биш үү? Burmese Days. Тэгтээ гол нь тэрийг яаж үгээр ашиглах юм бэ? Юу гэнэ? Зарим хүмүүс ямар яасан хийсэн хийсэн замбрааг залгадаг малгадаг гэд яриад байсан юм гэнэ. Яадаг тоглоом гэнэ. Монголчуудын хийсэн нэг инди 2D тоглоом байна. Тэгээ энийг олох гэд тэнэгтэл явж байна л да. Тэгвэл та лабораторид байхад хүн намайг өгөрцөй болгосон гэж байна. Монголоор хэлцээгээс тээ. Тэгээ нүдтэй ярихад би шинжлэх ухааны лаборатори байгаа гэдгийг мэдчих байна л да. Гол нь битэн байж параллель хэлхий ашиглаад хамгаалт хийгээд байдаг тэ нэг юм аа. Тим юм хийхээр тэг өөр юм байхгүй. Урамл судалгаа. What the fuck? Үн тэнэгтчихэж байна. Айлм чимээгүй тэнэгтчихээр юу яа? Хад дуу сонсон ямар аймар юм. Раз нөө онцгүй юм шиг өнө. Юу ш та офлайн шít. О, shit. Энд эсвэл тоглоом моглоом байд юм уу? Brightness юм уу? Brightness нь ажиллахгүй шүү дээ. Жимиши бахгүй бол. About single player story based puzzle survival horror game. Horror. Post apocalyptic Mongolia and is the first project developed by Cyberpunk. Mm-hmm. Puzzles.
Үрийн дуна. Manipulate different qualities of waves and use concepts such as superposition Doppler effect in order to transform sounds and information in the world of Arin. Reposition. Тэ сайн тоглоом л байна л да. What the fuck? Huh? Параллель хэлбэрээр залах нь залах юм биш үү? Залахуур яг нэг нэ. Параллель гэж юу гэж байгаагаа өөрөө мэдчихэнд үү? Бүгдээрээ яг параллель хэлбэрт байгаа даа гэхгүй юу? Гол нь. За пазл юм байна л да. Параллель гэдэг чинь энэ хоёр чинь ингээд параллель гэхгүй юу? Эсвэл за юу байж эсвэл 7 гэнэ. Where the fuck is backspace? Brute force ч гоо. Бүгднгийн хэвэл 12. Уртлын салга бол 7. Голын салга бол 8. Fuck. 10. 7 8 10. 11, of course. Wait. Тав орн тийм үү? Дөрөв орн биш үү? Тэгэн гоота. 12 4 ороод шүү дээ. Хай. Legendary YT. YouTube нэ. Монгол улсын хажууд байгаа тэр цахилгаа цахиад тэр юмыг жоохон оролдоод үздэг нэ. Тэр доор нэг салцууцсан шүү дээ. Энд чин энэ дүгсаа тэтгүр яг юм бэ? Энэ ч унтраач асах юу оо юу гэх юм бэ? Switch. Фицгийн switch үү дээ. Энэ авирч дээ юуг нь оролдох юм бэ? Оролдох юм алга, interact хийх юм алга. Лобби, за лобби ч яах. Э харт түр намайг ахад л уншаад байгаа юм уу? Тэр зохиолчийн үнэн жифэй. Харт бар бүх намд байдаг үстэй. Тэмээ надад мэдсэн санаргууд үзсэн юм. Шинжлэх ухааны ном бараг байхгүй байгаа. Бүх юм цахимаар байдг болчихсон л тоо. Гэхдээ зарим хүмүүс жишээ нь доктор Рейнхарт дуртай юм уу? Одоо номнуудаа авч явах дуртай. Бичи доктор Рейнхарт. Ага. О fuck. I don't fucking know. Үуч болоод байгаа. Incubator. Шинжлэх ухааны лабораторид байгаа гэдэг мэднэ. Гэхдээ параллель хийх ашиглаад таалгана. Тэгэх юм аа. Бол судалгаа. Дуртай кино ном. A B C D E F G H I J K L M N O P Q R S T B. Тэгэж та. Alpha bit. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 20. Тэгэхээр 1 2 тэг 2 гэж хийж үзье. Би бүр их ингэж
амир ургуулсан сэтгэж байна. 1 2 1 2. За. Үзээ зөө. Аа. Нэг. Хоёр. Oh fuck. Нэг. Тав гинэ. Хоёр чи юу лээ? А тийшт. Нэг. Хоёр. Нэг. Хоёр. Шуда. Нэг энэ дараалал лөө. Тий, тий. Projectarin. What the fuck? Really? Hoyrma gana indiru. Давид тайтлаа эхлээд өөрчлөлт. Гэхдээ хизээний тоглоом бэ? Тоглоом гэнэ. Four weeks ago. Дөрөв долоо хоног өмнө. Өнөө дээр нь тоомоо алгаа. Би харсан л байх хэвээр хэрэв тоомоо байсан бол. Галц хэсэг fuck that. 0000017. Ган соглоом дээр амар гацж байна. Тэр тийхэн дээр хамгаалалттай анхаарвар. Чи дэлгэцэн тэр физикийн том янууд гаргасан уу? Хин ашиглагдээд байгаа юм. Компьютерээр л бодлоо нүцтэй ямар өөрөө бичээд боддог 2020 он биш. Нэр 2000 хэдэн он гэлээ 80 хэдэн он гэсэн тий What дэлгэц Ха Ами хөл бүгд нэг юм уу Ами хөл мөлс идэрч мэдэн л тээ параллел ирцэтэр ирцэстэр эсэргүүцэгч эсэргүүцэл Тэгээ нэг тийг ч мэдээд байгаа юм л та. Тэгтээ яг пассворд нь юу вэ болоо? 2084. Яаж болсон юм? Сүүлд пассворд нь зүгээр оныг хэлчихэв үү? 2084-гээ хийгээд үзье л та. 8 чи юу байлаа? Fuck. 6 гэж штт. А 8 юм байна.
Okay. Тэгээ зүгээр оны нэгэд үтсч л таар. 20 дөрвчүү байлаа. Гэж. Дөрв энэ мөн үү? Биш үү шүү дээ, эсвэж шүү дээ. Дөрв ганц энэ юм шүү дээ. Fuck. 20 4 сүүлийн 4 мөн те 5 биш те fuck энэ юм бэ 20 8 4 биш гинэ галзуурлаа би пазл тоглоом дургүй ёо хоёр бүгд найдвар 2020 он гэдэр яг физик том юм юу ч яах вэ нэг удаа энэ лабораторид байхад нэг хүн намайг буудаад би өөрийгөө олохгүйсэн чи заад чи өөрийгөө өгөрцөй болгоцсон байдгийг хах хах яах миний харсан хамгийн нэттэй зүйл байсан гэнэ Нойрон доо хов хов. Тилт. Эс. Oh fuck. Тилт тилт. Но. Резисторуудыг нь ч мэдээд байна л да. Гэрэл 20 ойлт, температур 21, чийгшил, доктортай, үршиг тэнцвэртэй. Хий хийм тэнэг юмар физик, физикийн тэнэг юмар хаалга гэдэг байна. Номаа хаад л уншаад байгаа юм байна. Хэд юм ба? Зөвлөлт Жорж Орвил. Окей, 1903. 1903 гэхэд идэцчихлээ. Зонгоро биш байна. Нийт талаар ямар нэгэн олж мэдэх хэрэгтэй зүйл байна уу? 1950. За, 51-д үзчихье. Эвлээ 900 тавчивлээ фак. Чи давтай. Сүү биш шүү дээ. Долоо. Намуудын 3 онтой холбоотой байна гэж байх уу? Угаасаа 1900-аад байгаа л та. Анх хэвлсэн 1934, 1937. Аптитив ферм. 1984 зэрэг нэр манууд таа алдаршсан.
гэхлээр 1950 гээд үзэх гээд байна л да. 1000 Fuck. Тавчи амар тоолээ. Энд өрч числэлтөө 4 5 аа энэ биш үү? Окей. 1000 Fuck. Fuck. Сая юу байла? Энэ хоёр үл үг тийш штэ. 1000 900 No. За за. За үйж гараа. 1 9 5 Fuck. John Orwell Наптар 1903 онд эцэг Ричард найжилж байсан. Би нүгүр одоо яах юм бэ? Animal Farm Сайны энэний ихних юм л байна л да. Ном л байна л да. Джордж Орвел, Джордж Орвел. Нэг, хоёр, хоёр, хоёр. Итгэлтэй байна уу? Шуна. Байхгүй хөө. Чи чид ми чид байхгүй. Би бооц юм ёо. Би заавал энэ номнуудыг унших ёстой юм болов эсвэл энэ төр. Шумж роман. Мэргэсэн 184 гэдэг роман бичсэн юм шүү дээ. Хо-хо. Юу гэлээ? 842 юу гэлээ? Fuck. Хасан гэдэг нэг юм үзээч. Гэхдээ би 1984 гэдэг нэг роман хийсэн юм байна. Notepad. Бэж гарэ. 12. Аа, 8 юм байна. 4-ний үлээ. Байнер юм болов? Арвч 2 11 3 Ти бэшт. Яа. Хоёрт нь тоолсон систем бэшт. Аа, за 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 тэгвэл тэгвэл амар болчихсон л тоо. 1 заяо.
тэгж бодоод тас юм а. 1000 9 гэдэг чинь энэ 3. Бишээ. Энэ 8 гэхлээр чи ингээд 9 болно үстэ. Үгүй ээ. Биш байх, биш байх дэвэл. 6 гэнэ. 1 тик тик 1. Эхний дөрвөн орн хоёртын тал байх юм уу гэнэ. Миний бодож байгаагаар энэ хоёр гээл 5 байх хэвээр. Тэ. Тэгээд 110 гээл 6 байх хэвээр. Тэ, зөв юм байна. 111 гээл 7. Тэгээд 1000 гэвэл угаасаа 8, 1001 гэвэл 9, 1010 гэвэл 10 гэсэн үг тий, тий. Тэгэхээр зааж байгаарай эхлүүлээ. Cloud Nation. Hi. 10-ын тоолын систем. Уу, 2-ын тоолын систем. 1984. 1000. Син тач нь 1001 гэхлээр 1000. What? За миний теори 13-аар хэрэглэн шүү. 7. 7 хүртэл 10-ын 7 байх юм. 2. Гэтэ 12-т байгаад яалтчгүй 5 л та. Физикл юм байна. Энэ хоёр ч 9 байсан те. Юу ч болоод байгаа сүлттэй зүгээр 10 Рудик Наймд юу лээ 9 7 2 6 Fuck 5 900 9 What in the fuck? Сайн дээр гарч ирсэн үст. Ah!
сайн уу хараал хийцэн доктор хэвлээ. Чи авгаалтыг тайлцчих уу? Сэргэлийн юм уруулахаас илүү гайхширч байдаг юм дээ. Ар 15 очоод хардаа сүүлийн үеийн хөдөлгөөнтэй байгаа. Ингээл олоо юу? Энэ ар 15 юм уу? Энэ шиг. Тай түрэ. Окей. Ой. What the fuck? Оо. Игээд энэ тийзер юм уу? Coming soon. Йоо. Тайлч чадлаа. Юу ш tilt те? Squatter талбай минь. Оо. Сайхан болцлоо. Оо, араал гэдэг чи. Оо, энэ full screen байсан ба штэ. Таа цц цц. Яг Half-Life байж болох үү? Teaser дээр би баг 30 минут үрлээ. What the fuck? Аа, тийм л үт. Хуу. За, зи зи зи. Мян 1984 гэдэг роман байжээ. 1984. Тэ ер нь бол дайггүй лээ. Тэ. Бүрүрүү. Dead Cells. Спилберг тоглох уу? Компьютер дахгүй байлаа. Оо, Crooked байна гэж чи. Хуучны бичлэг үздцээх үү? Crooked man гинэ. Нэг ууганд бөөнд үлгэж байгаа нэг Among Us тоглох юмс. Хачи яг юуны үеэр шүү дээ, тэ? Шинэ жилийн үеэр. Бэм, за, сэрвэ цаана үзэх шүү дээ. What the fuck is this? Энэ энэ бацаа хэмбэ үү? Crooked man. Oh no. За тэгээд та бүхэнд одоо шинэ жилд тоолдуулаад алхаа залхаа. Жижиг бацаа үе юм бэ? Тэгээд би гац бацаа. Fuck. Бүтэн тоглоом гарахар стрим их үгнэ. Тэг ил ууг нь бол яг явцсан бол чигэн би бол бараг өдрийг барах юм шиг байна уу. Гэтэ та нар үздэг юм хийнэ. Cringe, yes. So cringe. Cringe as fuck. За, за. Би код. Oh, fuck. Код бичлээ. Coding stream. Технолог гэж байна уу?
science and technology. React coding stream. Олон кодын стримыг яаж хийх вэ? PV. За үтцгийг ярээ заяа. Би бол ер нь бол лайва дуусах уу? Дуусах тийм үү гэж бодод энэ. Дуусахгүй бол яг ер нь бол нэг код бичиж байгаа зүгээр хайлт ингээд лайв хийд юм уу гэж бодоод уг нь ороод ирсэн л дээ. Тэгээд яг уу над таам та миний ажлыг хийлт хийлцүүл хийлцээ. Oh fuck. window capture. PBX. Өрөөл мэдгэнэ. Font. Пу. What the fuck? Яа гэж жарэ? Пивиш миш жахо. Do capture VS Code. Visual stud. Ингээ оруулаад ирчтэй юм уу? Oh fuck. За энэ бүр арай том байна. Хаан код бичиж сурсан байг нэ. Өөрөө л сурсан да. Self taught. Тэгээ одоохондоо бейжиг заяа. За зөө скринээ яаж лайв стрим хийх үү? Шо гуглч л та яа. Окей, бай. Лаптоп лак скрин капчуринг рид хир фёрст. Чангалчи. For Nvidia laptops owing to Windows. Буруу.
хэрэгтэйг сорьж арч гэж мэддэг юм уу? Ортнийг. Надад тийм байд юм уу? Graphics settings. Select classic app. Browse to. PC-ийн юу юм бэ штэ? Хий донт чичгэнэ. За би X-ийж байгаа live stream-ийг дуусгах юм дээ тэгвэл. Дараагийн live stream-ээр би яг coding-гээ тусдаа channel нээчтэй юм уу? За. Тэгвэл юу яа? Live-а дуусгая. Дараа нь л яг live дөө. За баяртай. Peace. Live үзэнд баярлаа. Peace. Би яг скринээ бүтэн дисплей бүтэн харуулдаг болгочоод юу яаж вэ? Оо. Okay, баяртай. Okay, bye.